Тэгээ бөхийн өргөөнд бөхийг дэргэдээс нь үсэх, зурагтаар үсэх бол маш хоёр ялгаатай. Тэгээ эндээс бол монгол хүнд баймгүй тийм аз жаргал кайфыг өөрөө барилдсан юм шиг. Тэгээд бөхчүүдийн давж байгаа уухайн төрлөг бол маш одоо стресс ядаргааг тайлж өөрт дараа 7 хоног жилээр маш их улам эрч хүчийг бэлэглэдэг гэж би бодлоо. Энэхүү наадамд оролцсон нийт бөхчүүддээ, энэхүү наадмыг зорж ирж үзсэн нийт бөх сонирхогч нутгийн ах олондоо аз жаргал эрүүлэг энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй. За, баярлалаа. Ахаас те ямар бөхийг дэмжиж байна, одоо бөхийг дэмжиж байна, бас бөхийн өргөөнд яг бөхийг те хажуунаас нь үзэх сэтгэгдэл бас ямар байдаг? За, бөх өнөөдөр бол мэдээж хүн бол нутаг амьтай. Шөвгийн наймд бол Ховдын дөрвөн сайхан бөх гарч барилдлаа. Монгол улсын аварга Оргихийн Хангай, Монгол улсын залуу начин Сосорбурам, Монгол улсын начин Дарваажалзан, аймгийн аслан Батцоож гэх дөрвөн бөх шөвгийн наймд тусч барилдлаа. Үзүүр түрүүнд Монгол улсын аварга Хангай, Хэнтий аймгийн харьяат Монгол улсын арслан Оюунболд нар одоо шалгарч үлдээд байна. Мэдээж нутгаа дэмжин тэгээд үнэн хүчийг үзэж өнөөдөр одтой бяртай аль ухаан зарсан төрүүлэх байх аа гэж бодож байна.